За. Замын үүдийн чөлөө төсвийн асуудал яригдчихээн. Энэ чөлөө төсвийн тухай хууль батлагдсан гараад нэг хоёр чөлөө төс олон жил яриад бас төдийлөн сайн үр дүнд хүрч ажиллаж чадахгүй өнөө хүрлээ л дээ. Тэгэхээр 2-3 зүйл тодруулаад. Одоо өмнө нь бидний одоо хуулиар батлаад байгуулад одоо чөлөө төсвийн захиргаа гэж ажиллаад байгаа энэ одоо чөлөө төсвийн энэ асуудал одоо хоёр улсын эдийн засгийн хамтын тэм чөлөө төсвийн асуудал болж орж ирж байгаа юм байна л да. Хил дамнсан чөлөө төсвийн асуудал. Тэгэхээр энэ одоо яг өмнө нь одоо замын үүдийн чөлөө төсгээд байгуулсан тэр дэд бүтцийн нийцэнгээс сая шадар сайд хэлж байгаа. Энэн дээрээ одоо манайх юмаа хийгээд ингээд явах зөндөл боломжуудыг алдаад хугацаа алдаад байгаа. Одоо ингээд хил дамнсан болохоор яг ямар давуу тал нөхцөл үүсгэж байгаа ингээд сая баям цогт гишүүнл асуугаад байгааг л бид лавшруулж асуух гээд байгаа. Ялгаа нь одоо яг юу болчиход байгаа? Хил дамнсан гэд ийм чөлөө төс одоо гадны дотны улс орнуудын жишээ одоо юу вэ? Би нөгөө хил дамнсан хил гайлтай холбоотой хилтэй холбоотой юмнууд орж ирээд байгаа юм байна гэж би ойлгоод байгаа юу? Хил дамнсан чөлөө төсөө ингэ байгуулчлаа. А тэгжээд л манай улсын эдийн засаг, манай бизнесмэнүүд бизнесийн салбарын хүчин чадал ямар үйлээ, нөгөө тал ямар үйлээ. Ингээ нэг дундын зон ороод ирдэг. Тэр хилийн зурвасын асуудал яригдах юм байна гэж ойлголоо. Хилийн тухайн хуулинд өөрчлөлт оруулах асуудал яригдах юм байна гэж ойлголоо. Хил хамгаалах газраас энэ дээр бас тодруулга хүсэж байна. Ийм хил дамнсан чөлөө төс одоо өөр аль аль улсад амжилттай хэрэгжээд маш сайн үр дүнд хүрсэн тийм чөлөө төс юу байна нэрлээд хэч. Хоёрдугаар наадах чинь тэр дундын зоон дотор аль хүчин чадал сайтай хүчтэй бяртай эдийн засагтай улс нь түлхүү тэр хөрөнгө оруулалт юмаа түлхүү хийгээд нөгөө хил дамнсан гэ дундынгээ явж ирсэн чинь нэг мэдсэн чинь тэр доторх тэр чөлөө төс доторх бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд нь ихэнх нь нөгөө талын нөгөө хөршийн юмнууд дүүрсэн. Тэр нь одоо хил дамнсан бүс рүүгээ одоо хүний өөрийн ялгааг л болчих юм шиг санагдаад байгаа. Энэ тал дээр нэг тодруулга өгөөд хөөж. Хилтэй холбоотой асуудал орж ирээд байгаа болохоор би гайхаж асуугаад байна л да. Тэгээд хилэлцээр бид нар дээр яг одоо бид нар яг нөгөө хилэлцээрийн төсөл хилэлцээр бол бид нар дээр ирээгүй. Зөвхөн үзэл баримтлал ирсэн. Энэ хэдийн хугацаанд одоо энэ хилэлцээр үйлчлэх юм гэдэг юм уу одоо яг шадар сайдын хэлж байгаа үр дүнд ер нь одоо нэг ойрын хэдэн жил бид нар ийм үе шаттай юмнууд явагдоод энэ хил дамнсан чөлөө төс бол тэдэн оноос бүрэн үйл ажиллагаа жигдрээд улс орны эдийн засагт өргөж өгөөд явах юма гэсэн тийм он цагийн тэр тоо багцаа байна уу бид нарт одоо хэлчихээр ямар үе шаттай явахыг хэдийн хугацаанд хэрэгжүүлнэ гэж тооцож байгаа юм. Одоо энэ нэг тийм тоо баримжаа юмнууд байхгүй зүгээр үзэл баримтлал ороод ирсэн болохоор асуугаад байна л да. Шатар сайд ямар сайхан хариуллаа. За Баатар бэлэг гишүүний энэ асуулт маш чухал асуулт та. Энэ бол бас нэлээд тодруулж хэлэхгүй болохгүй асуудал. Энэ нэгдүгээрт бол эдийн засгийн хамтын ажиллагааны чөлөө төс байгуулах асуудлыг хоёр улсын засгийн газар хамтар судлана гэж анх одоо тохирсон. А гэтэл 2015 онд манай улсын хурлаар баталсан чөлөө төсийн тухай хуулийн дээр хил дамнсан чөлөө төс байгуулна гэж заасан байсныг бид сая одоо өнгөрсөн хугацаа 11 сард одоо улсын хурлд өргөн барьсан чөлөө төсийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа энэ хил дамнсан гэдгийг өөрчлөөд эдийн засгийн хамтын ажиллагааны бүс гэж шинчлэн одоо найруулж хуулийг батлуулсан байна. Тэгэхээр энэ хил дамнсан гэдэг асуудал бол өөрөө өмнө одоо хуулийн дээр байсан асуудлыг засж байна гэсэн үг. Ингэснээр ямар өөрчлөлт гарч ирэх вэ? Хил дамнсан гэдэг энэ томьёо нь өөрөө олон улсад одоо бас хэрэглэгддэг ийм нэр томьёо л өөрөөр хэлэх юм бол орчуулагч хэрэглэгддэг хэллэгээр нэрлэх юм бол чөлөө хоёр улсын хиллийн залгаа хоёр улс хоорондоо байгуулагдах чөлөөт үсвэг тэнд нэгдсэн хууль дүрм үйлчилдэг. Тэгэхээр хэрвээ дамнсан байдлаар зохион байгуулвал таны хилдэг нэгдсэн хууль дүрмээр одоо аль аль тал нь их эрсдэлтэй байх. Өөрөөр хэлбэл бидний одоо бас эмзэгэлдэг хиллийн халтшгүй дархан байдал, газар нутгийн бүрэн бүрдэн байдал, за тэгээд одоо хоёр талын хиллийн одоо бусад хүндрэлтэй асуудлууд үүсгэж өртсөн сэргийлсэн ийм байдлаар нэгдүгээр тэнд гэж өөрчлөлт хийсэн онцлогтой. Тийм учраас энэ хилцээрийг цааш нь
Эдийн засгийн хамтын ажиллагааны бүс гэж одоо хөгжүүлэхээр нэгдүгээрт оруулж ирчих. За, хоёрдугаарт бол энэ хилцээрийг хэрэгжүүлэхэд мэдээж одоо олон асуудлууд байж байгаа. Түрүүн та хэлсэн ер нь яагаад энэ замын үдийн чөлөөт бүс төдийгөө манад энэ гурван чөлөөт бүс хөгжөөгүй ирсэнгээр ерөөсөө л орхигдсон биз. Өнөөдөр ийм цар тахлан болно гэдгээ чараагүй төсөөлөөгүй, хэл гайл ийм хүндрэлтэй болно гэдгээ чараагүй, ордог гарддаг, өдөрт гарддаг 200-300 машин гарч ил байдаг, орж ил байдаг, тэнд одоо чөлөөт бүс байх байхгүй нэг чухал биш гэж одоо үтсэн байдлаар явж ирсэн өнөөдрийн энэ үнийн хөрөгдөл, инфляц, бараа бүтээгдэхүүнүүдийн бөөгнөрөл, ачаа тээврийн хүндрэл гэдээ олон асуудал бий болж байгаа. Замын үдийн чөлөөт бүс байгуулагчнаар хоёр талдаа хоёр тусдаа чөлөөт бүсийн үйл ажиллагаа явуулна. Монголын талд замын үд дээр 900 га газар, Хятадын Ирээн талд 903 га газар Хятадын тал төлөвлөлтөө хийцэн хилийн орчимд ямар нэгэн одоо хүндрэлтэй хилийн зурвас газарт орох халдах асуудал байхгүй. Хилийн зурвасаас 800 метрийн зайд хоёр чөлөөт бүс одоо үйл ажиллагаа явуулна. Чөлөөт бүсийг зарим одоо байгууламжаар буюу зам, автозам болон нэвтрэх тийм одоо сувгуудаар, гарцуудаар холбоно гэсэн үг. А байгууламж гэж хэлэхээр одоо гүүр байгууламж, барилга байшин барих гэдэг нь гэж ойлгодог тийм асуудал бол огт байхгүй. Тэгэхээр энтэй одоо холбоотой ямар нэгэн үндэсний аюулгүй байдал, за газар нутгийн хилийн бүрэн бүтэн байдалтай холбоотой хүндрэлтэй асуудал байхгүй гэж үзэж байгаа. За, ямар хугацаанд ашиглалтанд орох вэ гэхээр ер нь бол энэ хавраас эхлээд бид одоо хуулийн шинжилсэн найруулгаа баталулсан. Одоо хилцээрээ батлаад ингээд улсын хурал сойрхон баталж ерөнхийлөгч гадаад харилцааны сайд одоо батламжин дээр гарын үсэг зурснаар хоёр улсын засгийн газар гадаад харилцааны ямарваа дамжуулж хилцээрийг хэрэгжүүлэх ажлын бэлтгэл ажлыг хангана. За, ингээд одоо хоёр тал цаг хугацаа хуваарай нарийн тохирсны дагуу энэ замын үүдийн одоо орчмын эдийн засгийн хамтын ажиллагааны бүс үйл ажиллагааг одоо бойрын хугацаанд За, Баатар Үлэг гишүүнд микрофон өгье. За. За, тэгвэл саяны Дэлгэр сайхан гишүүний уншсан тэр байнга орооны санал дүгнэлтэн дотор харин тэр хилийн зурвас ойртуулах, хилийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг юмнууд дурддагдсан байсан болохоор би асуусан. Тэгэхээр тийм юм байхгүй, хоёр улс өөр өөрийнхөө хилийн бүсийн зондоо тэр бүсээ ажилуулах юм байна гэж ойлгол. Одоо яг зүгээр миний асуугаад байгаа юм, одоо замын үдийн чөлөөт бүс, Алтан булгын чөлөөт бүс гээд 2000 оноос хойш ингээ яваад байдаг. Одоогоор ингээ жигдэрж үйл ажиллагаа эхлэхгүй байгаа учраас яг одоо энэ хилэлцээр одоо ингээ их хурл батллаа. Яг та бүхний төсөөлж байгаагаар замын үд ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийн үйл ажиллагаа ер нь нэг хэдэн жилийн дараа гэж жигдэрсэн байхаар тийм төсөөлөл энтер гэж юм байна уу? Ягаад гэвэл эний чи эргээд цаг хугацаагаар нь их хурл одоо засгийн газрын үйл ажиллагааг бас хяналт тавьж ингэж ажилтгийн хувьд ямар хугацааны дараа бид нар бас энийгээ бас нэг эргээд нэхэд шаардаад юм уу ажлын тайлан сонсоод сууж яах? За, амар сайхан шатар сайт микрофон өгөө. Хөөцөө шаруул. За, хоёр талд олон улсын гэрээ болон дотоодын хууль тогтоомжоор бол энэ үйл ажиллагаа зохицуулагдана. За, ингэж зохицуулагтаа бол энэ чөлөөт бүсийн нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулах хамтарсан зохицуулах зөвлөл нутаг дэвсгэртээ одоо хөгжүүлэх үйлдвэрлэл үйлчлэгээний салбарыг тухайн бүсийн нийлүүлэлтийн гинжин хэлхээний систем буюу одоо зах зээлийн эрэлт хэрэгцээтэй уялдуулж ямар ямар үйлдвэр, ямар ямар үйлчлэгээ энд одоо байгуулагдах боломжтой вэ гэдэг хилцээрийн хүрээнд асуудлуудаа төлөвлөлөд явна. Нэгдүгээр. Хоёрдугаар нь Монгол улсын засгийн газар манай талаас бол нэг сар нэг жилийн өмнө гэсэн энэ чөлөөт бүсийн үйл ажиллагааг бүрэн жигдрүүлж энэ ачаа эргэлт гадаад худалдааг нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлэхийн төлөө бүх одоо бэлтгэл ажлыг хангаж ажиллаж байгаа. За, зарим дэд үтсийн ажлууд ингээд 2 жилийн хугацаанд хийгдээ дуусна. Ер нь бол ингээд 2023 оны эхний одоо хагас 24 он гэхэд энэ замын үдийн чөлөөт. За, улсын хурлын гишүүн одонгийн цогт хөрөл.